Аз твийн зүрхэнд орших Монгол улсын нийслэл Улаанбаатар хот нь 384 жилийн түүхтэй билээ. Нүүдэлчин арт түмний босгосон энэхүү хот сүүлийн 100 жилийн дотор феодализмаас социализм руу, социализмаас арчилсан нийгмийн тогтолцоо руу шилжиж бүхэл талаараа шинжлэгдэн өөрчлөгцөөр байна. Бид Улаанбаатар хотын анхны өндөр барилга болох Гандан тэгчлэн хийдээс Сүхбаатарын талбай хоорондох түүхэн барилга байгууламжуудын ой санамжийг Urban Walks төслөөрөө та бүхэнд хүргэж байна. Энэ сүм хийдэг дагаад сүм хийд ажиллагаанд орсныг дагаад айлууд Гандан дэнжид нүүж суурьших нь ихсэн байхгүй юу тэр үед. Тэгээд айлууд эхлээд голдуу хашаа барина, хашаандаа гэрээ барина. Сүүлдээ бол зуны модон байшин амбар барина. Тэгээ явсаар угаад шавар байшин барина. Гэх мэтлэн гэр Гандангийн дэнж ч одоо бас нэлээх хөл хөдөлгөөн хүн олонтой болсон. Ийм байдаг. Бидний үед бол хамгийн сонин юу байсан бэхлээр баг болчир насандаа томоог үйдэж. Одоо энэ сүмхий дээр үйдэг, хараадаг ганц нэг бурхан олвол нөгөөтгөө аваач хол тавьж гаад чулуугаар шидэж бурхнаа ондог гэх мэтлэнгээр энэ манай Гандангийн хурд их бурхан байсан шүү дээ. Бороо орсны дараа үер болдог. Үер болоод ус арилсны дараа гойлон бурхангууд бол ингээ ерөөсөө энэ Гандангийн чинь зөндөө гараад ирсэн байдаг байсан. Тэгэхээр томын болохоор улсууд аваа явждаг. Жижиг нь болохоор хайчдаг. Жижиг хайсан жижиг бурхнуудын болохоор бид нар төвж хашаа хороонд авчиж ээж авдаа бас загнуулж ил явлаа. Гандан тойроод бол одоо соёл урлагийн байгууллагууд нэлээд байсан тэр үед. Жишээлх юм бол энэ Хятадчийн гэж байлаа. Энэ бол соёл урлагийн газар байсан. Гэсэршүрэн гэж байсан. Гэсэршүрэнд бол хязгаарын тэргийн болоод дотоодын дуу бүжгийн ансамбл гэж байсан. Тэр энэ гэсэршүрэнд ажилладаг байлаа. Ялангуяа Хятадчийн янзанд зам болохоор бүжиг явна. Тэр бүжигт бол манай хотын залуучууд ер нь дийлэнх нь очиж шүү дээ. Тэр мэтлэнгээр. Тэр сүм хийдийг тэр соёл урлагийн байгууллагын зориулалтаа ашиглаж байсан явдал нь бол одоо манайхны одоо бас л сүм хийдэ устгаагүй бас нэг талын одоо бас нөлөө байсан гэдэг нь бас надад санагддаг юм аа. Бид нар одоо хийд нэг буюу хүнсний эхтлгүүр нэггийн барилга дотор ингээд байж байна. Тэгээд энэхүү барилга маань юугаар онцлог вэ гэхээр одоо Улаанбаатарын хамгийн анхны өөртөө үйлчлэх хүнсний дэлгүүр байсан. Тэргээр онцлог.
одоо энэ дэлгүүрийн барилга маань бас өөрөө одоо яг тэр социалист үеийн барилгын онцлогийг бас ингэж хадгалжуулсан байдсан болов уу? Одоо юм өргөн том цонхтой барилгын архитектур хэлбэрийн хувьд ч гэсэн ялтчгүй 70-аад оны үеийн шинжийг хадгалсан байх гэж би бодож байна. Яг миний санджаар бол бид нар ч одоо өглөө үүрээр гэрээсээ гараад одоо энэ хийдийн барилгын гадаа балханд очролтой байсан. Тэгээд очр нь бол одоо маш урт ерөөсөө барилгыг ингээд тойроод бүр ингээд цаад булангаас нахлаад ингээд очролцдог. Тэгээд одоо дэлгүүрээ хаалга нэгтгэхэд хүмүүс одоо тэр талах авах гэж гүйдэг. Тэр одоо хөгжилтэй гэх юм уу, эмгэлтэй гэх юм уу нэг тийм байдалтай. Тэгээд ер нь бол яг урд нь бол одоо энэ дэлгүүр чинь ерөнхийдөө бүхэл төрлийн хүнс байдаг байсан. Бас одоо хүүхэд байхад орох бас хамгийн дуртай газруудын нэг тийм. Гэтэл дараа нь хов авсан болцсон. Дандаа хоосон лангуунууд давснаас өөр юм байхгүй. Тийм болцсон байдаг байсан. Тэгээд миний холбоотоос дурсамжуудын нэг болохоор манай Шөнийн алтар хамтлагийн тоглолт энэ Сэнэг телевизийн одоо энэ барилгын маань баруун хэсэгт байрлаж байгаа Сэнэг телевизэд болж байсан. Шөнийн зүүнээс минь сэрэж үрээр нэрсэх ололтой гэрэлхийг надад авчирсан. За энэ их завцуулах тоглолтод бол манай хамтлаг бас одоо нэлээд хэдэн жилийн дараа завсарцсны дараа бөөнөр яг хамтлагаараа бүрэн бүрэлдэхүүн нээлж энэ тоглолтод оролцсон. Социалист үеийн барилгууд тэр болгон одоо Азийн хотууд бас байдаггүй болов гэж бодож байна. Альва улсуудын альва том хотууд энэ хотын төвийн одоо юм түүхэн барилга байгууламжуудаа одоо бас ингэж аль болох хадгалж авчулдахыг хичээдэг юм шиг санагдсан л та. Жишээ нь одоо Сеул хотод хуучин Сеулийн одоо төв вокзалыг яг тэр чигээр нь барилгыг авчултаад хажууд нь шинэ вокзал барьсан байх ч юм уу те одоо тиймэрхүү байдлаар дурсгал болгож авчулт тийм байлаа. Тэр хуучны илэгдэлд орсон барилгуудыг нурааж шинээр юм барьсан ч гэсэн бас тэр хуучин одоо нэг тухайн хуучин байсан барилгынхаа нэг дүр төрхийг бас шингээгээд шинээр барьж байвал бас зүйтэй юм болов гэж боддог. Энүүрээс урцаагач нь үүслэр үйлдвэр хорчлолын том төв байсан ш нэгсэн үйлчлэгэд нь төв гэж байсан.
Одоо бүх үйлчлэл нэг доор байдаг утас зураг ойдлоход дагнасан 5 6 тусдаа тасагтай тэгээ нэхий идэл цагт идэл тэгэл үйлчлэлийн бүх салбараас хийн зэрлэгээ модон идэлгээ дээрээс нь одоо ингээд цаглагаан гэр ахуй засвар тэгээ бүгд байсантай үсч юм одоо би болж шинэ урцаан одоо үрт ажиллаж байна. Үнэхээр урцаагаанд янз янз ирээд байдаг. Айгүй өрөвдөлтэй ийм байгаагүй ямар гой газар байлаа. Миний хэлсэж урцаагаанд 40 мянгаттай энэ аймаг байшилж номер 1-т ордог шүү дээ. Тийм учраас хотын төв учраас юм даваа ихтэй даваа үнэтэй тийм зөндөө байдаг ш орчин марч. Яагаад гэвэл өнөөсөө яг хүний орж гардаг яг нэгдсэн удирдлагын төв шиг л манай урцаагаанд тэгж харагдав. Дарган нэрийн ямбны газар орж байгаа юм чи тийм дээлэг урцгаав чи. Одоо мөрхөн үнэшгүй дээ. Одоо балгсан үеийг нэжлэхтэй хүмүүс ингээд арай энэ залуучууд даграхгүй тэр үед байгаагүй болохоор энэ урцаагаа нь одоо арай болцсон одоо болимбар ингээд тэрийг болохгүй байхгүй нь урцаагаа бол шал өөрөөс юм байна. Ясл түүхэн газар байхгүй. Одоо ямар ч үднээс урцаагаанд очоод үсэс урцаагаанд нь хуучны дарахжуулага урцаагаанд ойдох нэг гой байгаа. Урцаагааны одоо ингээд бүх юмтэй хэдэн хуучирсан ч гэсэн хуучин сэтгэлээ хизээ салаагүй. Тийм сайхан сэтгэл үлдээсэн гэдэг байхгүй юу? Хотынээс хүмүүс болон тэгдэг байхгүй. Дэмлэг ч гэсэн тэгдэг. Тэгээд урцаагаад ч агуу дүүхтэй тэгээд урцаагааны байлгамаар санагддаг. За бидний аяллаа одоо дараагийн газар бол Зан Азрын музейн барилга. Өөрөөр хэлбэл энэ өндөр оршоо гэдгээр нь бүгдээрээ мэддэг. Ер нь бол 20 30-аад оны үе хамгийн өндөр байшин байсан учраас энийг бол өндөр оршоо гэж нэрлэдэг. Тухайн үед бол ер нь 2 давхар байшин бол ер нь өндөртөө ордог. Одоо жишээлх юм бол юу гэдэг юм Гойжингийн өндөр хошоо, Дайчин ангийн өндөр, Сэцэн ангийн өндөр гэдэг ч юм уу те. Одоо бид нар 15 давхараас дээш барилгуудаа дандаа нөгөө Tower буюу одоо цамхаг гэж нэрлэж байгаа. Яг адилхан тухайн үед бол 2 давхар байшингуудыг дандаа өндөр гэж ингэж одоо ялгардаг байсан байна. Одоо ингээд хаалга нь яагаад тийм дээр ингээд тийм өндөр байгаа юм бэ гэхээр ийшээ ингээд тэмээтэй ороод ачаад буцаа гараад ирдэг гэсэн. Нэг юм би Дундгов аймгийн нэг өвөгийн дурсамж уншижсэн байхгүй. Тэгсэн чи тэр өвөө тэгжсэн баг. Би ингээд анх их дэлгүүрт орохдоо хөглөж исэн. Анх ингээд яваад орсон чи манай нутгийн нэг таньдаг хүн байхаар нь сайн байна уу гэдсэн чи өөдөөс юус дуурахгүй байхаар нь юм амар их цантаа болсон. Дараа таарахаараа хилээ даа гэж бодоод. Тэгсэн чин дараа нь ингээд юу руу орсон чи ихтлгүүр рүү дараа нь 2 удаагаа ороод амар ицсэн гэж байгаа байхгүй. Тэгсэн чи яасан гэсэн чи ихтлгүүр ингээд ороход маш том ингээд толь байсан гинэ. Тэгээ толинд манайх өөрийгөө харангуудаа сайн байна уу гэж хэлсэн. Тийм түүхтэй те. А дээр нь яах вөхөр бас ихтлгүүр рүү ингээд хөдөөний хүмүүс дөнгөж орж ирээд ингээд ийш ингээд айгүй орж үздэг. Тэгээ ихтлгүүр рүү ороод төөгчдөг байсан. Маш их ингээд шуугаантай. Тэгээд ингээд хаалга нь ороод ингээд үрс ингээд орон зай баримжаагаа ингээд автцдаг. Ийм байсан гэж хэлж байна. Тэгэхээр энэ бол яах вөхөр энэ хотчлтын бид нарыг бас ингээд ямархуу хотчлттай ингээд те. Хотчлтын ингээд бас юм түүхийн баримтууд одоо ингэж болж үлдсэн ийм баг. Зуун жилийн өмнө бол энэ нийслэл хүрээний яг энэ барилцын талбай дээр бол нийслэл хүрээний мах худалдаалах зах байсан. Махны ингээд юм төрөлцөн зах байна гэдэг бол яах вэ гэхээр тухайн үед ингээд бид нар ингээд юм соёлжиж байгааг бас ингэж харуулж байгаа. Мэдээж тэр нь гадаа байсан, ариун цэвэр байж байгаа асуудалтай байсан ч гэсэн одоо хүрээнд бол яах вэ гэхээр
махны зах байна гэдгээр энэ бол хүрээг бол одоо хэр хэмжээнд одоо ингэж хотчиж явд байсан байна гэдэг бол ингэж харуулдаг. Юугаар Улаанбаатар хотод анх удаага 1929 онд анхны автобус явж гисэн. Тэр анхны автобусны төв зогсоод яг энэ бид нар яг энэ зогсож байгаа газар энд байсан. 1929 онд анхны автобус үүсгэхэд бид нар шоконд орсон байхгүй. Нэг өглөө босоод ирсэн чинь ингээ автобус үүсцэн. Бүгд нөгөө морьтой байсан хүмүүс чинь тийм. Тэгээ автобусын Амгалангаас Улаанбаатар хотын хооронд 10 зогсох газартай гэж байна. Тухайн тэр баримтан дээр зогсох газар гэдэг бол 10 буудалтай гэсэн. Одоогоор тийм. Тэгээ баг буудлын болгоно үнэтэй. Зарим буудлуудыг яг ингээ алгасдаг байсан гэсэн. Жижиг ингээд ойрхон буудлуудыг. Том буудлууд бол ерөөсөө яваад мөнгө төлдөг. Ийм байсан. Тэгээ тухайн үеийн автобус бол одоогийн зээл 130 гэж машин биш үү? Тэрний яг юм жижигрүүсээ хөлбөр дээрээ твштэй хүмүүс ингээ задгаа шууд ингээ гарт суугаад ингээ явдаг тийм байсан. Тэгээ сүүлдээ яг үгээр 1930-ад оны ихэнх үе 30-ад оны дунд үеэс эхлээд яг үгээр автобус яг үгээр ийм бүхээгтэй болоод нэг юм зараа шиг ийм юутай нэг автобус явж эхэлсэн. Одоо интернетээр айгүй явж байгаа. Тэгээ дараа нь яасан гэхээр 1956 онд Улаанбаатар хотод анхны одоо такси үйлчилгээ бий болсон. Бид нэр өглөө босоод ирсэн чинь такси яваад ирдэг байсан, шоконд орсон. Тэгээд ер нь бол социализмын үеийн таксины жолооч нар дандаа эмэгтэй хүмүүс байсан. Ихэнх нь. Тэгээд таксины жолооч бол маш нэр хүндтэй. Маш нэр хүндтэй. Яагаад тэгэхээр таксины жолооч гэдэг хүн бол тухайн үед юм гуйлагдаг мэрэгжил байсан байхгүй. Намайг би одоо машин хувийн машин гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр би одоо манай эхнэр төрөгч юм уу эсвэл юу гэдэг нэг тийшээ ингээд юм зөөх болчих юм бол яг үгээр таксины жолооч төрөж за найзаах одоо юу яа гэдэг ч юм те. Одоо яг эмч шиг ингээд юм гуйлагдаг маш нэр хүндтэй мэрэгжил. Тэгээ таксины анхны зогсоол нь яг үгээр ерөөс яг энэ Зан Ноцрын музей энэ Туул ресторан хоёрын яг энэ завсар одоо энэ машин сул байгаа энэ зогсоол бол таксины анхны зогсоол гэсэн. За ийм одоо энэ сонд үг. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол яг үгээр өнөөдрийн бидний мэдээж гэж боддог зүйлүүд бол яг үгээр социализмын үед ихэнх нь бий болсон шүү. Цахилгаан, автобус, торлобус, такси гэдэг юм те дэлгүүр те энэ бүх зүйлүүд чи яг үгээр ер нь ихэнх зүйлүүд чинь дандаа социализмын үед бий болсон. Бидний мэдээж гэж боддог энэ зүйлүүд. Одоо бидний энэ ярих байгаа хамгийн анхаарал татсан барилгуудын нэг нь болохоор яг энэ төрийн ордны ардлын одоо энийг бол түүхэн юугаараа ярих юм бол түүхэн нэр нь болохоор 72 айлын орон сууц. Энэ бол ингээд юм хоёр аргатай тэгээд барилгын хийц загварынхаа хувьд бол неоклассик гэжтэй явдаг. Тэгэхээр Улаанбаатар хотод ерөөсө цор ганц ийм неоклассик юм орон сууцны барилга байгаа. Тэр нь бол ерөөсө энэ 72 айлын орон сууц. Бус нь бол дандаа ийм офисын зөрөлтэй баригдсан юм барилгууд байгаа. За үүгээрээ энэ бол ийм маш юм гоё юм Улаанбаатарын гоё ансамблыг үүсгдэг. Тэр энд ер нь манай Монголын дандаа сэхэтнүүд байдаг гэсэн. Бэмбэ Эренчингой, Дамдын Сүрэнгой тэгээд ерөөсөө манай Монголын дээр утга зохиол нийгмийн ерөөсөө том гэсэн сэхэтнүүд бүгд тэнд амьдардаг гэсэн. Тэгээд таахан мэдж байгаа бидний одоо яг амьдарч исэн үед 2019 онд бөө юм болсон тий. Тэгээд 2019 оны 9 сарын 17 оны өдөр Монгол Улсын ерөнхий сайд хүрэлцэх гинт одоо архитекторууд хүмүүсийг ингэж дуудаж авчирангуудаа одоо социализмын үеийн хамгийн сор болсон дөрвөн барилгыг одоо буулгана гэж зарласан. Тэр нь болохоор Дүүрийн театр, Драмын театр, Үндэсний номын сан тэгээд Байгалийн түүхийн музей гэсэн дөрвөн барилга байсан. Тэгэхэд яг үхээр энэ Байгалийн түүхийн музей тэр нэгэнд нь орсон байж байгаа харамсалтай нэг хөвчүүлж чадаа. За тэгээд эндээс бид нэр анзаарах юм юу юм гэхээр яагаад бид нар энийг эсэргүүцсэн бэ гэхээр хэд хэдэн шалтгаантай. Нэгдүгürt нь яг үхээр энэ Байгалийн түүхийн музейн барилга бол Монголын хамгийн анхны архитектор Чимэд гэдэг хүний зураг төслөөр 1956 онд баригдсан. Өөрөөр хэлбэл дэлхийн ингээд хотууд бол яадаг вэхээр анхныхаа архитекторуудын бүтээлүүдийг дандаа авч үлддэг. Тэгэхээр Монголын хамгийн анхны архитектор бол Чимэд, Будж Авийн Чимэд гэдэг маш алдартай хүн байна. Тэр бол Драмын театр,
Улаанбаатар төсөв буудал, байгалийн түүхийн музей гэсэн энэ 3 барилгын архитектурыг хийсэн. Энэ 3 барилга бол гуруула тухайд шагнал авч ирсэн ийм барилга. Хоёрдугаар гэх юм бол яг үгээр төрийн ордныг тойрсон барилгууд 4 давхраас дээш байхгүй гэсэн ийм зарчим бодлого гаргаж ирээд эртний 2500 жилийн түүхтэй тэр архитектурын дэлхийн шилдэг тийм классик барилгын нэгж архитектур өөрөөр хэлбэл Азад анх удаага Монголд буюу Улаанбаатар хотод ийм ансамблаар баригдсан байхгүй. Анхдагч нь байхгүй манай улс. Тэгээ манай Улаанбаатар хот. Тэгээ тэрний анхны тэр 12 тэр талбайд өрсөн неоклассик бид нэр ингэж талбайд өрүүлж тухайн тэр намцын удирдах маш тийм ухаантай шийдвэр гаргаж өндөржилтийн 4 давхраас дээш гаргахгүй тэгтээ талбайд өрсөн барилгууд неоклассик байна. Ийм орчин үеийн маш гоё хотыг хотоосоо байгуулнаа. Манай Улаанбаатар хотын төвийн хэсэгт ороод ирэхэд бид нэр тэр төлөвлөлтийн болон ийм урлагийн ийм гоё эстетиктэй ийм гоё ийм сайхныг мэдэрнэ гэсэн тэр зүйлийг бид нэр тэр орчинд бүрдүүлсэн байхгүй. Тийм учраас Улаанбаатар хотын энэ төвийн хэсгийн барилгууд бол хамгийн үнэтэй барилгууд, хамгийн урлаглаг барилгууд, хамгийн ийм эстетиктэй хамгийн үнэтэй барилгууд байхгүй. Социализм үе. Бид нар бол хотын төвөөсөө өгөж ингэж барилгацсан. Тийм учраас энэ барилгуудыг бид нэр ингэж ийм хайрлаж хамгаалах ёстой. За ийм юм байгаамаа. За явах уу? За дараагийнх. My name is Irja, Irja Hallas. I'm from Finland and I have lived in Mongolia for 36 years. Тэгээд одоо монголоор ярив. Би одоо яг тэ англиар ярьж болно гэхдээ би баг зэрэг монголоор ярив. Би Монголд анх удаа 85 онд ирсэн. Гэхдээ 87 оноос оюутан байдлаар мэргэжил дээшлүүлэгч гэсэн нэрээр Монгол улсад орж ирсэн. Муист Монгол улсын их сургуульд сурдаг байсан. Хөдөлмөрчин ардын залуусын өмнө Эрдмийн оргил төрөх сурлаг боловсролын өргөн зам нээлттэй байна. Жолсонгийн нэрмжит улсын университетийн 5 факультетэд олон зуун хүүгүүд дахид суралцсанаа. Хичээллэхэд тохиромжтой гэрэл сайхан танхим бүрийг намд засаг эдний төлөө нямбайгаар засаж билэтгсэн юм а. Би үнэндээ муист сурдаг байсан болохоор миний андрын хувьд их чухал гацрууд байдаг байхгүй. Муисийн төв баярыг харах юм бол ёо миний хайр газар байгаад энд ирвэл би өстой нэрээ гэрдээ ирсэн гэж бодож байна. Сүхбаатарын талбайд яг 85 оны 7 сарын 11-нд наадам тэр өдөр биднүүсийг оруулсан байхгүй. Тэгэд би фото зураг авсан. Тэр үедээ айхтар цагсаал явсан. Тэгтээ дандаа социализмын төлөө энэ төр одоо юу яасан да улаан түг гэх мэт одоо бүх юм ингээд албан ёсны бүр Москваас бүгдээр ингээд яваад байсан. Тэр үед чинь социализмын үед мэдээж хэрэг Улаанбаатарын төвд ямар ч өндөр байшин одоо барах байхгүй. Засгийн газрын ордон. Батад явдлаа. Жолсонгийн нэрмжит улсын их сургууль. Хөгжимт драматик театр. Ардын засаг мандан хөгжсөн жилүүдэд тэгээд тэнд бас юу байсан? Маркс, Энгельс, Ленин гурвын зураг амар том байсан байхгүй. Тэгээд хэдэн дарга нарын том зургууд дандаа эрэгтэй хүн, дандаа дарга, дандаа коммунист намын дарга нар байдаг. Оо за. Тэрийг анхаарсан байхгүй юу? Тэр үед энэ хотыг одоо үнэндээ баг зэрэг Оросын нөлөөтэй байдаг байсан учраас нэг тодорхой төлөвлөгөө байдаг байсан байхгүй.
Ямар байшингууд байж болж вэ? Яаж хаана одоо барилга барих вэ? Дэрийг ингээд яг төлөвлөсөн байхгүй юу? Өнөөдөр Монгол улс чинь заавал бүх юмыг нураагаад яах юм бэ? Хэрэггүй шүү дээ. Улаанбаатар хотод бас их гой хуучин байшингууд байдаг байхгүй юу? Хотын төвд байна. Тэгээд тий хамгийн гол хотын төвд байдаг. Тэгээд тийм байшингуудыг нэгдүгээрд нь буулгаж болохгүй. Харин тэр байшингуудыг сайн харж агаад замаа ингээд аваад явах юм болвол маш гоё юм хийх боломжтой болж байна. Харин тэрэнд хүний ухаан хэрэгтэй байхгүй юу? Улаанбаатар хотын үед бол мэдээж одоо социалист, модернист хотын хэв шинж дээр сүүлийн 30 жил хэлбэржиж бий болж байгаа хотын төв төрөх гэдэг бол мөн бас нэг дахин давтагдчихгүй нэг онцлог. Энэ хотын захиргаанаас бол одоо энэ сүүлийн ялангуяа 10-аад жилийн хугацаанд энэ дахин төлөлт гэдэг нэрийн дор энэ хуучин энэ социалист Улаанбаатар хотыг бараг буулгаад дуусч байгаа. Тэгэхээр энэ бол яг үхээр бид нэр түүхээ одоо устгаж байгаа энэ тэр ой санамжаа баллуурдаж байгаа энэ тэгээд дээр нь яг үхээр бид нэр ийм дурсамжгүй хотыг үлдээж байгаа. Хүмүүсийн дурсамжийг бид нэр ингээд устгаж байна.